Өнөөдрийн видеонд дахиад тавтай морил. Тэгээ өнөөдрийн бичлэгээр бол stand up дээр crafting жинхэнэ боон дээр ашиг олно. За тэгээд эхний 100 голдоос ашиг олохгүй бол зүгээр боо худалдаж авна. Тэгээ өөр сонголт байхгүй. За тэгээд craft эхлүүлье. Би бол аймар epic craft эхлүүлчихье гэж бодож байгаа. Эндээс шууд 10-ыг аваад тий шууд эндээс 10-ыг аваад шууд ягаан унагаагаад тий бүр нэг аймар тий шууд 10 олдоо ш. Би бүр миний gold урсаа шүү. За газ газ. Май. Мэдээ чи унах нь уу? Энэ юу юм бэ? Зайлгаар. 16 gold. 16 gold. Жаахан шалалчлаа. За дараач. Одоо энэ л авах гэж. Үнэтэй боо аваад үнэтэйхэн craft хийх юм бол тий аймар үнэтэй. Эндээс шууд хэдийг авах юм? Дөрвийг үү? Шууд эндээс дөрвийг авч. Ой, энэ олддоггүй. Яг жоохон олдсон юм биш үү? Ингээд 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 за мэдээж дөрвийг авчлаа. Эндээс яа энэ ямар үнэтэй юм бэ? Ямар үнэтэй юм бэ? Ямар үнэтэй юм бэ? Дахиад авна, дахиад авна. За мэдээч сүүлд нь ямар боох вэ? Эндээс за мэдээч крафтлээ. Бум бум гож энэ гоё манаж. Энэ юу вэ? Энэ юу вэ? 40 gold. Fuck. Let's go, fuck. Fuck. За. Энэ юу ч болохгүй байна. Юу ч болохгүй байна. За тэгэхээр дараагийнхаа Б төлөв дахиад мэдээ чи худалдаж авна шүү дээ. Юу гэж хүрээл энэ дээр өрөө зогсоо тий. 50 gold-ны юм авсан юм чи одоо үргэлжлүүл үнэ өсөлт нь харна шүү дээ тий бас. Дахиад түрүүнийх шиг. Энэ тэгэхдээ үнэ бууцсан байна уу? За тэгэнгүүтээ буцаж яг түрүүнийх шиг аваад тий. Яг ингээ түрүүнийх шиг аваа бүр түрүүнийх шиг дахиж ашиг олно гэж байгаа юм чи тий бүр ашиг олохгүй ч гэсэн аймар олж байгаа юм шиг л байх хэрэгтэй байхгүй. Аймар олж байгаа юм шиг харагдсанаа бүр нэг ашиг нь бүр багасаад байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол ашигаа ихэсгэх хэрэгтэй. Би түрүүн бас ямар боовлоо. А энэ л а тийм байна. За шууд за. За дахиад нэг craft. За энэ дээр гоё юм гол зүгээр бууны скав. Бууны скав. Гуйж гайгүй гуйж гуйж гойж харъя. 50 50. Би яг ашиг олоод байна, ашиг олохгүй байна гэдэг бүр ялахааш байлаа бүр сүултээ. За ашиг олохгүй юм байна. Ингээд бүр ядуурсан юм чи одоо ядуурснаа тэмдэглэе шүү. Энэний хамгийн үнэтэй хэсэг. Тэгэхээр одоо баахан common craft ямар үнэтэй юм бэ? Эндээс шууд тий. Бум ингээд бүр 100 авч идэ. Бүр 100. Бүр 100 аваад 10хан gold юм биш. 10хан gold. Миний gold урсж чинь. За 10хан gold аа. Ма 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 ма. Бум. Орон. Fuck. Би ашиг олохгүй юм байна л да энэ хүрээд. Би ашиг олгоо боллоо шүү баг. Э. За яах угаасаа энэ видео баг ашиг олдоггүй видео байна уу. Болохгүй бол жинхэнэ боонуудаа зарна. Зарах л хэрэгтэй. За дахиад харъя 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 let's see. Fuck. Дахиад ямар ч хэрэггүй юм лээ. Тэгэхдээ яг хөө эднээсээ сүүлд нь бас крафтлаа нэг rare авах боломжтой гэж. Хоп за дахиад нэг хог унлаа амжилттай манайх хогоор бөөлжиж байна. За дахиад харъя дахиад харъя. За дахиад хог уналаа, баярлаа. Stand off мэдээч аймар өгөөмөр дандаа хог өгдөг. Би дахиарай дахиарай байхгүй байдгүй шүү. Дахиад нэг, дахиад нэг, дахиад нэг. Хоп, дахиад нэг crafting. Уг нь бол манай нэг үзэгч уг нь над дээр коммент бичсэн байхгүй юу те. Дараагийн видео ямар вэ гэсэн. Roblox гэсэн. Ингэчин байна гэсэн хүн байсан. Миний хамгийн анхны коммент боллоо шүү гэж чи. Тийм ээ, чи хамгийн анхны коммент боллоо. Тэгэд яг Roblox тоглоё гэсэн чинь би Roblox дээр гухай гуйлгач чинь уг нь биш л юм бэ л дээ. Гухай гуйлгач чинь бол биш. Тэгэхдээ гухай муу тоглолт юм билээ. Би бүр өндөө муу тоглолт юм билээ. Fuck, миний жинхэнэ байгаа skill орох гээд байна шүү дээ. Үгүй. За. За гэж. Бум бум. За ингээд юм болж байгаа юм шиг байна дөө. За тэгэхээр одоо Legendary харъя. Одоо сүүлд ингээд 100 gold той юм чи одоо бууны skin л харъя өөрхэд гуйлгач юм чи. Гоё бууны skin байна уу? Hello. I need good 150-аар энийг авч болох юм биш. 150-аар. Энэ тийм гоё skin. Уг нь хүмүүс аваал идэв. Гоё skin гэдэг. За тэгвэл жоохон улаан руу ороод ирэнгүүт ямар хөө skin үүд вэ? Улаан дээр ч бол энэ нэг гоё надад харагдахгүй л байгаа юм л та. Тэгсэнээ л хүмүүс аваад идэв бил. Над чиг одоо гуйлгачин гот бол Legendary дээрээ л гацах хэрэгтэй юм байна да. За тэгвэл эндээс нэгийг зарж байгаад шууд энийг харъя, дахиад нэг харъя, буудал энийг харж байгаад энэ бол гоё л юм тэгээ гоё байна уг нь бол. За энийг харъя. Энэ уг нь бас гоё байгаа байхгүй юу тий. Гоё байгаа. Гоё байгаа байхгүй юу. Нэг буранг углч. За тэгээд ерхэд бол энийг зарч. Энэ нэг дээр зарж иж за зархаа боллоо. Ерөнхийдөө бол энэ чинь ер нь craft видео үсттэй тий. Craft видео юм чи craft л штэ мэдээж. Тийм болохоор дахиж баахан epic аваад бүр 100 ширхэг epic тоглосон шүү. 100 ширхэг epic авахад миний мөнгө угаасаа өрөхгүй. За тэгэхээр нэг шууд маа гэд 10-ыг эндээс дахиж аваад дахиад хөрсөнгүү аваад дахиад 10-ыг авчлаа. За тэгээд дахиад craft л. За craft юу нөх хараа гуйжин ийм өгөөд байх тий яадаг. Энийг зар тий надад угаасаа байгаа. Зарч шууд зар шууд 16 gold оор хүмүүс шууд авна гэж байна. 34 за шууд авчих. За одоо дахиж энийг авахгүй өөр боо авъя. Ямар шиг боо авах вэ? Эндээс дахиад 10-ыг авчих. Эндээс 4-ийг аваад зөнгүүтээ буцаагаад энэ миний хоолой жоохон сонин сонсогдож иж магадгүй шүү. Ойрдоо ханиад том их байна тий. Тийм болохоор та нар маск заска болж өгвөл сайн зүгээрээ. Тэгээд юм жоохон муухай ханиад шүү. За үн дахиад нөгөө боо энэ биш. Энэ байна. <laughs> Одоо дахиад ашиг олохгүй ч гэсэн craft хийж байхдаа инээд төрөөд байна. За тэгэхээр дахиад craft лээ. Бүгдийг craft л. Мэ. Юу нөх нь харъя. Лизард. Fuck. Лизард ямар муухай. Шибама. Тэгвэл дараагийн. Вэжтэй нэг юм хараад. Энийг craft лж болдгоо юм. Энийг craft лж болд юм болдгоо юм байна. Энийг craft лж, энийг craft лж, энийг craft лж, энийг craft лж, энэ ихэнх буу craft лж болдгоо юм багт. Аа, өөр сайн юм гэж. Энийг craft лж болдгоо юм байна. Аа, rare deagle хэдэн үнэтэй? Бүгдийг ав. Бүгдийг ав. За байж шууд энэгээр за. Шууд эндээс аймар өндөр үнэтэй шууд тэг гараад ирвэл би бүр аймар баярлана шүү. Бүр сүүлийнхэн gold ыг дууссан дуустал би бүр энэ stand up дээр хөрөнгө оруулалт хийлээ. Бүр fucking seller үүд хүртэл надад аймар баярлж байгаа. За, харъя, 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 харъя. МПЧ энэ нэр хэд юм бол? За. Тэгэхээр гэж бүр нэг шууд тэгэхээр 5 gold той үлдлээ. Эндээс одоо нэг гайгүй хэсгийг аваад өнөөдрийнхөө видеог дуусгая гэсэн бодолтой байгаа ч энэ 5 gold үлдээе. За, тэгээ манай видеог үзсэнд баярлалаа. Таалагдсан бол like, sub дараарай. Тэнгүүтээ дараагийн ямар тоглоом тоглохыг ингээд миний comment эн дээр бичээрэй. За, тэгээ баяртай. Бүгдэнд хайртай шүү.